асуулт асууна. За баярлалаа. Би ер нь сандаг учир гүшүүн га яг гүшүүн хоёртаа бол зарим зүйл дээр бол санал нэг бол байна. Ер нь хуульд бол хариуцлагын одоо ер нь бидний гаргаж байгаа хуулиудад хариуцлагын одоо уйж байгаа хариуцлагын тогтолцоо их сулаа. Болохгүй л гээл орхичдаг. Тэр хуулиа зөрч одоо зөрчүүл яах юм бэ гэдэг асуудал их сул. Одоо хурлаа зарлахгүй бол яах юм бэ гэдэг асуудал үртэл сая амьдрал дээр тохиолдсон шүү дээ. Зарлах зарлана гэж заасан болохоос зарлахгүй бол яах вэ гэдэг асуудал. Би яг хуу ажлын хэсэг болоод хилцэх нэгдүгээр хилцүүлэг дээр тодорхой сандлуудаа хилцсэн учраас ер нь бол одоо хууль бол нэлээд шинэлэг. Ялангуяа орон нутагт бол нэлээд эрх мэдлэг одоо эрх мэдлэг өгсөн. Би энийг бол сайн гэж харж байгаа. Орон нутгийн удирдлага санаачлагтай ажиллах хэрэгтэй. Сая одоо энэ хамгийн дараа хэлж байгаа шиг одоо бүх зүйл дэше араа суугаад гэж болохгүй л дээ. Өөртөө санаачлагтай хуулийн дагуу тэгж ажиллах хэрэгтэй. За зүгээр асуулт байгаа нь болохоор тэр аж ахуй нэгжийн орлогын албан татврын 40% сая Сүхбаатар дараа хэлэхдээ нийслэл аймаг гэлчлээ. Дүүрэгт аж ахуй нэгжийн орлогын албан татврын 40% гэж одоо бий бол тэгж ойлгосон. Яг энэ тэрүүгээрээ байна уу? За хоёр дахь асуулт нь бол аж ахуй нэгжүүдийг нийслэл одоо улсын татвар татаад авчихдээ шүү. Уул нь бол хэн хаанаас одоо их үсрээ авж ин тэндээ татвараа төлөх энэ зарчим шүү дээ тий. Гэтэл зөвөр нэг жоохон томрон гутал нь одоо төв татвар гэдэг юм уу нийслэл татаад авчихдээ тэгвэл одоо нөгөө аж ахуй нэгжийн орлогын албан татврын 40% гэдэг чинь зөвөр нэг хэлбэрийн төдий нэг тийм зүйл болч хөөрэн шүү. Энэ талаар одоо тодорхой хариултыг өгөөч гэж хэлий. Тэр хариуцлагын тогтолцоо гэдгийг бол одоо Сүхбаатар ажлын хэсгийн ахлагч гишүүн уул нь бол нэлээд сайн. За Сүхбаатар гишүүн хариулъя. За эрхэм гишүүн Гамбаатарын асуултанд хариулъя. За энэ аж ахуй нэгжийн орлогын албан татврын 40% гэдэг нь бид нар бас зөрөгтэй энэ асуудлыг ярьж судалж хагаад ингээд энэ чинь улсын төсөвт ордог орлого. Тэгээ энийг бол аймаг нийслэл рүү шилжүүлж өгч байгаа. Дээр нь аймаг нийслэлд явж байгаа хүн амын орлогын албан татврыг чинь бид нар сумд өргөө өгч байгаа. Хүн амын орлогын албан татвар чинь хамгийн одоо доктортой орлого шүү дээ. Хүн амын орлогын албан татварч. Дээр нь бид нар энэ газрын төлбөрийг 60-40 гэж аймаг нийслэл дүүрэг хуваадаг байсны 100% дүүрэг рүү шилжүүлчихэж байгаа. Тэгээ үл хөдлөнгийн татварыг бас тийш өгчихөж байна. Дүүрэг рүү. Тэгэхээр чинь нийслэлийн одоо хамгийн гол суурь орлого болсон орлогын гол хэсгийг бид нар үндсэндээ юу рүү шилжүүлчихэж байгаа бохгүй юу? Дүүрэг рүү. Одоо улсын хэмжээнд чинь нэг өнгөрсөн жилээр тооцоход нэг 800 гаруй тэрбум төгрөг гэхэд хувийн орлогын албан татвар дээр явж исэн баг. Дээр нь үл хөдлөнгийн татвар гэхэд бараг 100 орчим тэрбум төгрөг байсан. Газрын төлбөр гэхэд нэг 70 гаруй тэрбум төгрөг явж исэн гэж. Ингээ үзэхээр нэг их 80 төгрөгийн орлогын баац суур чинь сумд өргөрө шилжиж байгаа байхгүй юу? Тэгэхээр чи тэр аймаг нийслэл чинь тэрнийхөө оронд юу авах хэвээр юм бэ гэхээр аж ахуй нэгжийн орлогын албан татвар улс одоо авахгүй ш тэнд бас байж байгаа аж ахуй нэгжийн орлогыг өөр дөрөө авах хэвээр. Гэхдээ энэ дээр мэдээж тусдаа татвар төсвийн асуудалтай зохицуултууд гарч таарах юм байна. Энэ дээр мэдээж одоо бас сангийн ам засгийн газрын зүгээс одоо хэрэг яаж хандах юм байна. Бодлого бол ингэж явах хэвээр улсын хурлд ингэж л үзэх хэвээр судалгаа тооцоонууд хийгдсэн юм бол юм байна. Харин дүүргүүд бол энэ дээр маш их одоо боломж нь дээшилж байгаа шүү дээ. Ямар ч гэсэн энэ дүүргүүдийн тооцоон дээр жишээлбэл Багнуур дүүрэг дээр гээд ярихад сандаг очрох гүшүүн битээр ярьж л байсан. Нэгээс хоёр тэрбум төгрөгийн боломж нь илүү орлого нь ороод ирэх боломж үүсчих л байгаа хэвгүй юу? Татаа шилжүүлгэн зогслоо гэж бодоход. Гамбаатар гүшүүнд 1 минут асуултаа тодруулъя. За баярлалаа. Ер нь за яг уу тэр юуг бол одоо би сая дэд ажлын хэсгийн гишүүдээс ч гэсэн асуулаа л да. Тэгээд ойлголоо. Хин тэр хариуцлагын тогтолцоон дээр таны асуултанд хариулж одоо амжилтсангүй Сүхбаатар гишүүн. Ер нь болоод бид юу гэж ойлгохдаг вэ гэхээр хуулийн дээр болохгүй гэж биччихлээр ерөөсөө болохгүй гэж л ойлгох л одоо улс төрчид бол нэвт байдаг л да. Гэхдээ соёл баг. Энэ зөв соёл баг. Гэхдээ болохгүй гэдгийг зөрчицсэн тэр албан тушаалтныг яах вэ гэдэг асуудлыг одоо ойлгохдаг байгаа ч л гэж байна шүү дээ.
зөвшөөрнө гэд зөвшөөрөхгүй гэд ахыг зөвшөөрнө гэж зөрчсөн тэр албан тушаалт нэг яах вэ гэдэг асуудал байхгүй. Энийг ингээд зүгээр ганцхан зөрчлийн тухай хуультай ч юм уу ингээд холбоод орчихдаг бол тэгэл ингээд тэр чинь нэг хэлбэр болчиход шүү дээ. Энийг яг одоо ойлгож ажилтдаг байгаасаа гэж төгсөж байгаа шүү дээ. Санал хэл. За одоо